Монголын төмөн олон элгэн садан ахтуус та нар минь тарган тавтай сайхан намарчж байна уу? 25 дугаар сувг телевизийн уран бүтээлч бид үнэн ч үзэгчдийнхээ хүлэн сууж шимтэн үздэг 21,000 реалити шоу нэвтрүүлгийнхээ цоошин цувралаар үзэгчтэнтэй бахархал дүүрэн мэдчилж байна. Өлсөж турдаг өлөн шоу гэж өлсөж чаддгүй нэгэнд хэлэгдээ дамжсан 25 дугаар сувг телевизийн 21,000 реалити шоу нэвтрүүлэг үзэгч таны мэлмид яг энэ цагдор хамгийн ихний дугаараа өргөн барьж байна. 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрэх гэж юу ах вэ гэж үл итгэх нэгэн ч ярьж л байдаг. Тэгвэл энэ хамгийн үнэн бодит шоу мөнөөс мөн гэдгийг бидний уран бүтээлчдээс эхлээд бүр 5 цувралын 10 оролцогч тэдний ойр тойрны хүрээлэл нь баталт юм аа. Хачирхалтай 5 цувралд дандаа эмэгтэй оролцогчд төрүүлж байсан сонин. Ингээд бодохоор эрэгтэйчүүдээс эмэгтэйчүүд нь илүү төвчээртэй байх тохиолдол амьдрал дээрч элбэг гэдэгт хинч маргахгүй зэ. Жүжигчин Тамир, жүжигчин Баттүмөр буюу Банш Бата, Тогооч Инхээ хүртэл бүсгүйчүүдэд ялагдаж байсан удаатай. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн ханш өдрөөс өдөрт жилээс жилд нэмэгдэн өөрчлөгдөж байгаа энэ нийгэмд 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрна гэдэг чамгүй шалбар. Үгээрээ бид өлсгөж, турааж, эсээж, ядраах бас харин чесрэгээрээ энэ цагт хэмнэлт, зарцуулалт, төлөвлөлт гээд олон зүйлийг харуулахыг зорж байгаа юм. Бидний хамгийн том зорилго нь хүн өөрөө хэн байх, мөнгө хийгээд альва зүйлийн үн цэнийг харуулах гэсэн явдал юм. Өнөөдөр 500 төгрөгийг анзаарахгүй тоохгүй нэгэн байхад 500 төгрөгийн үн цэнийг чухам мэдэрч, төвгээр хооллож, хүнсний бүтээгдэхүүний нарийн эдэс ширхгийгч мэдрүүлж байгаа нь 21,000 реалити шоу нэвтрүүлгийн онцлог юм аа. За харин шинэ цувралд үзэгчдийг инээд баяслаар цэнгүүлж, элэг хөшөөм дөрүүдийг бүтээж амлиулсан Emos Production-ы захирал жүжигчин Монгол улсын соёлын тэргүүний ажилтан Төөтө буюу Төвшин Төр. Харин түүний өрсөлт өгч, дуучин, жүжигчин, сошиал ертөнцид хамгийн идэвхтэй, өөрийн эзлэх байр суурьтай, мөн улс төрийн ертөнцид өөрийгөө сорж, чамгүй чадалтайгаа харуулад амжилтсан бизнес хадагтай дуучин Нара буюу Наран Туяа нарын өрсөлдөөнийг 25 дугаар сувг телевизийн дэлгэцнээ үзэгч та бүхэн сонжин сонирхож үзэх нэ. Тэд 10 хоногийн турш 24 цагийн камерын хяналт, хатуучин хараа хяналт дотор 21,000 төгрөгөөр амжирах юм. Мэдээж нэвтрүүлгийн зүгээс өдөр бүр санаанд оромгүй даалгавар, оролцогчдийн өдөр тутмын ажил амьдрал хийгээд тэдний шилэн амьдралыг толилуулъя. Тун сонирхолтой цуврал үзэгч танд хүрч байна. Таалан болгоно. Тэгээ миний хувьд болохоор нэг одоо өрсөлдөгчөө бас хэн байгааг бол бас сайн мэдгүй байж гэн. Одоо хин л таарх болоо. Яг үнийг хэлгээд одоо тэгээ хин ч яасан явах те. Тэгээд өрсөлдөгч юм чинь. Гэхдээ илүү тэгээр гоё, маш гоё нөө. Энд ч одоо тийм амар тийм одоо юу тийм үхэл амьдралыг шийдсэн те. Ийм одоо өрсөлдөөн биш учраас илүү их гоё хүндэтгэлтэй, тэгээ ихтэй найртай тгийж өрсөлдөх нь бас айгүй зүгээр юм уу гэж би бодсон. Тэгээ тийм болохоор хин ч байсан их гоё найрсаг гой өрсөлт дийлгэж бодож байна. Мэдээж хүн болгоно л альва одоо уралдаан тэмцэн гэж юу яаж байгаа одоо юмндтэй төрүүлэх юмсан гэж боддог. Одоо өнөөдөр манай монголчууд нэг хямрал гэдэг нэг яриад байгаа. Тэгээд өрсөлт шангал гэдэг аян өрнцгийн болох шүүдтэй. Тэрийг нь бас дэмжиж өрсөлт шангал явж байна. Эндээс өрсөлт шангал явна. Эрхэм таны энэ өдрийн амар амгалан ингээ айлтгам мэдчлээ. 25 дугаар сувг телевизийн 21,000 реалити шоу нэвтрүүлгийн урилга хүлээн авсанд баярлалаа. Өрсөнд баярлалаа. Ингээд танд шоу нэвтрүүлгийн турш мөрдөх алтан дүрмийг илгээж байна. 1-дүгээрт нь корпорейт зочид буудалд 10 хоног байл. За тэгээд мөн 21,000 төгрөгөөр 10 хоног амьдрах болж байна. 4-1 корпорейт зочид буудалд 10 хоног байх юм. За нэг чеклэнэ. За чеклэнэ гэдэг нь шуухаа зорно шүү дээ.
21,000 төгрөгөөр 10 хоног амьдрна. Окей. Ат өнгөрсөн нэг сонгуульд төвч хатад маш их судалгаанууд үтсэн учраас тэндээс харахад бол энэ баг зарим хүмүүсийн амжиргаанд бол баг их болж байгаа тийм бас үнийн дуу харагдаж байгаа. Заримд нь бол ёо яаж тэ 21,000 пупа гэж байгаа байж магадгүй. А зарим нь бол хүү энэ 21,000-аар амжирна штэ гэсэн иймнүүд бол мэдээж бол үзэгчдийн дотор бол маш олон санаа бодлоо хөөрж байгаа байх гэж бодож байна. Нэвтрүүлгийн зүгээс өгсөн үүрэг даалгавар биелүүлэх гэсэн га биелүүлээ. Өдөртний ажил амжилт үзүүлэх цааралхгүй байна. Надад цааралхан байхгүй. Нэвтрүүлэг үргэлжлэх 10 хоногт 21,000 төгрөгнөөс өөрийн болон босдын мөнгө оролцуулж хэрэглэхгүй байх гинэ. Юу гэж тэ? Нэвтрүүлэг үргэлжлэх 10 хоногт 21,000 төгрөгнөөс өөрийн болон төгрөгнөөс өөрийн болон босдын мөнгө оролцуулж хэрэглэхгүй байх гинэ. За ойлголоо. Оролцуулахгүй. За 6-д нь 21,000 төгрөгийн худалдан авалт хийх үедээ хямдруулахгүй бөгөөд хямдрал зарагдсан ч зах зээлийн үнээр худалдан авалт хийх өөрөө маш цогцтой хийж та үлгэр жишээ үзүүл хийх гэж байна. 21,000 төгрөгийн худалдан авалт хийх үедээ хямдруулахгүй бөгөөд хямдрал зарагдсан зах зээлийн үнээр худалдан авах авалт хийх. За окей. 8-д нь найз нөхөд гэр бүлийнхэн хоол авчирч өгсөн ч идэж үл болно юм. Манай гэр их хоол авчирч өгөхгүй л те надад. Үндэсний бүтээгдэхүүн худалдан авахдаа 21,000 төгрөгөөр заалгадах бөгөөд өдөр бүр 500-аас дээш төгрөгөөр заав худалдан авалт хийнэ. 500-аас дээш юм тий. 500 төгрөг дотлоно. За 14-дүгээрт нь 21,000 реалити шоу нэвтрүүлгийн үргэлжлэх хугацаанд өгсөн үүрэг даалгаварыг үнэнчээр биелүүлж шалгаруулалтыг амжилттай давж өрсөлдөгчөөсөө илүү их мөнгөтэй үлдсэн тохиолдолд ялагчаар тодорч 3 сая төгрөгийн эзэн болно. Ей! Ямар гоё юм бэ болчих юмсан гэж та. За найз нөхөр гэр бүлийн хоол авчирсанд үл идэж болно гэнэ. Аа идэхгүй би тэрийг идэж. Шүт тасгаач. За нэвтрүүлгийн зураг авалт үеэр ямар нэгэн хөлийн авалт цэнгүүд өрөвцсөн ч бэлдсэн зөвөнд үл хөрнө. За энэ л болж байна. Би ямар ч юм өчхгүй. За за гарын хэсэг зорчлоо. Ей! 3 сая төгрөг хачих юмсан гэж тэгвэл одоо бас бяцхан үе шиг аянда нэмэр болмоор байна. Тэгээд ямар таа ч одоо надтай хамтдаа орох эрэгтэй ч вэ, эмэгтэй ч вэ тэр бас өрсөлдөгчтэй бас баяр хүргэе. Тэгээд хамтдаа гоё энэ 10 хоногийг адал явдалтай сайхан өнгөрүүлэх юм шиг байна. Тэгээд бас өрсөлдөгчөөч дэмжин өрсөлдөгч маань гэсэн намайг дэмжээрэй. Тэгээд шударгаар гоё эвтэн найртай гоё өрсөлдөөний хийх баха гэж бодож байна. Мөнхтөрийн Наран туяа Улаанбаатар хотын 2-р төрхөд төрсэн жинлүүрийн ордных. Тэрээр хичээгээд ч хийж чаддаггүй зүйл чинь юу вэ гэсэн асуултанд тийм зүйл тохиолдож байгаагүй. Цаашид ч байхгүй хийх л болно хэмээ хариулжээ. Харин нарагийн бодлоор хамгийн сайхан эр хүн гэж хэлсэндэ байдаг хүнийг хэлэн гэн шүү. Нэг хүслэгтэн биелүүлэх гэвэл та юу хүсэх үү гэсэн асуултанд хүүгээ дүүтэй болгомоор байна хэмээ хариулжээ. Та ямар үед хамгийн их зориг ордог вэ хэмээн асуухад бүхэл үед зоригтой байдаг хэмээн хариулсан байна шүү. Таны бахархал амжилт гэсэн асуултанд миний хүү, миний гэр хэмээн хариулжээ. Тэрээр ном уншиж, кино үзэн, гадуур зугаалж чөлөө цагаа өнгөрүүлдэг байна. Харин түүний ирээдүйн зорилго нь Монгол орноо сайхан болгох. Шалгуулалтыг амжилттай давж, өрсөлдөгчөөсөө илүү их мөнгөтэй үлдсэн тохиолдолд ялагчаар тодорч 3 сая төгрөгийн эзэн болно гэж. За энэ төлөө зүтгэе. Ингивч. Гараас зураад ингэж зүтгэе. Дээд төвшин төргээд гараас зурчлаа. Овгнер. Довдонгийн төвшин төр. Төрсөн газар Өвөрхангай аймгийн Хархорин хот. Арслан Ян орд. Таны хичээгээд ч хийж чаддгүй зүйл гэсэн асуултанд надад тийм зүйл тохиолдож байгаагүй хэмээн хариулжээ. Таны бодлоор хамгийн сайхан эмэгтэй хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? Сэтгэл, итгэл сайтай хүнийг л хэлнэ. Нэг хүслийгтэн биелүүлэг ивэл та юу хүсэх вэ? Эргээд хүүхэд насандаа очих. Та ямар үед хамгийн их зориг ордог вэ? Би аимхай. Таны бахархал амжилт. Би элэг бүтэн амьдарч байгаадаа л бахархдаг. Та чөлөө цагаа хэрхэн өнгөрүүлдэг вэ? Кино үздэг? Таны ирээдүйн зорилго өөр хүүхдээ мэрэгжил боловсралтай болгох.
нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё. Дайсо. Би цаг үетэйгээ зохицож ухаалаг амьдрахыг эрмэлздэг энгийн нэгэн л эмэгтэй. Миний нэг өдрийн эхлэл өглөө дасгал хийж өөрийнхөө эрүүл мэндэд анхаарахаас эхэлдэг. Өөрөө үсээ янзлаад чамайг хөөрхөн зүйлд зөөх дуртай. Бүтэн өдрийнхөө ажлыг дэвтэр дээр тэмдэглэж төлөвлөдөг. Арын хоолндоо халуун тогооны шүл хийж идэх дуртай. Намайг гэрэлтцэг гэдэг амьдралд дотоод сэтгэлээсээ гэрэлтэж амьдрахыг хүсдэг. Аз жаргалыг хүлээж биш хайж бүтээхийг эрмэлздэг энгийн нэгэн бүсгүй. Амьдралыг амттай болгох Daiso брэнд. Амжилтанд хүрэхэд маш олон хүчин зүйл нөлөөлдөг. Мөрөөдөлдөө хүрэх чин хүсэл, шаргуу хөдөлмөр, амьдралын зөв хэм маяг. Энэ бүхний үндэс эрүүл бий. Тийм ч учраас амьдралын минь нэгэн чухал хэсэг бол эрүүл зөв хоолт гэж би үздэг. Эрүүл чанартай хүнс хэрэглэх нь амьдралыг минь эрч хүчтэй, итэвхтэй байлгаж, шин мөрөөдлийнхөө төлөө урагшлахад минь тусалдаг. Тиймээс ч миний аялгау, миний хүсэл мөрөөдөл дундаршгүйгээр үргэлжлэх болно гэдэгт би итгэдэг. Эрүүл зөв хоолтын энгийн нууц Слава. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Япон хөрснөөс таны гарт Sunrise. Өглөөний мэнд. Чиндөө барил алхаад ирлээ шүү. Төрсөн биеийн түлхээ давна төшөө давна өөртөө мэдчихэе гэж байна. Амсаа сараа юм хэлсэн. Гэтэ жоохон алхахын алхсан л да. Би ч одоохондоо ээж аавынд амьдарч байгаа герман арх юм болохоор бас. Ер нь бол нэг өөрийнхөө хэрэгцээнд саарлал алхаад авах болох юм байх зү тий. Гэтэ хаан ферм хаан юм дээ. Хаан ферм хүртэл алхах гэвэл бас алхнаа алхах. Одоо ингэж буудалтаа орох юм байна тий. За өглөө айгүй инээчтэй босоод юу яасан чи манай хүү амир хөөрхөн зүйтэндээ бүрөөсдөө үнэлчлээл нэг ихс амир хөөрхөн. Тэг үнсчэл гараад ирлээ. Тэг одоо 10 хоног юу андаа. Гэтэ зам зундуур нь гэхдээ орно шүү дээ тий. Юусе зарим өнөөдөө мартаа гараад. Сэмэнөө. Сэмэнөө. Хүр авья гэж та. За хідэн аймрын төлхөөр юм. Хідэн давхартай. 10.06. Окей. Яха, за энийг өрч чадаа. 10 хоног амдриад амдриад явчих юм дистэй. Хамгийн эхлээд мөнгөө л очихаар идэ гэж та. Яа. Энийгээр л амдирчүүлээ. Одоо ялцах гээд юм те. За энэ үү те баан твтэж болно. За баахан юунууд байна? Цэвэрлэгээ цэвэрлэгээгээд 10 хоног энэ ч өөрийнхөө орон гэрийг цэвэрлээ цэвэрлээ явчих юм байна. Тэ аяг байна. Юу байна? Энэ ямар хөөрхөн юм бэ? Хусш. What is this? Дайсогийн бүтээгдэхүүнүүд байна. Аа, энэ чинь ингээ баг ингээ хоолоо. Ингээд аваа явчих юм байна. Кагуме. Идрийн хажууд тэгээд одоо хашээ. 10 хончир мө тэ. Вау. Нэг өдөр идрийн дууссан байх үү тэ. Торгуулт өнөө. Хэд бат юм? 2 автаа байхгүй. За за за. За. Эх, за тэнгэ байрлал да. Чи нүүдэн карт хийдэг үү яа гэвэл. Тийм шээ. За энэ өрөөнд нэг 10 хоног юм шиг байна. Аа, ер нь бол хөргөчтэй юм байна, гал тогоотой юм байна. Оо, за хөргөсөд нь ууцмас бүгд байж гээд. Печтэй юм байна. За, би печ нэг хайх дээр хэрлэхгүй. Энд нэг төвтөн байгаа юм байна.
хутга нь байна. Тэгэл хутгуур нь байна. Бүхэл юм нэг өмнө. Махны мод байгаа юм байна. За энийг өстэй юм тхэн төмс өмс айлгадаг юм шиг юм да. За за болох юм шиг байна. Тэгээд ямар ч вэ. Өмнө батаг оролцоог би харж исэн навчааг орж байгааг харсан юм байна. Тэгээд ямар ч 21 мянгаар 10 хон гэдэг бол чанга асуудал юм шиг харагдсан. Гэтэ бол миний хувьд бол чанга биш. 21 мянга гэдэг бол өсөөл зүгээр л өнөөдрийн хүн өнөөдөр яаж хэмнэж амьдарч болох уу? Хэмнэлтээс юу ямар үр дүн гарах уу гэдэг вэ? Та бүхэндээ харуулнаа гэж бодож байна. Ганцаар хонж үзээгүүгээд байхгүй юу? Тавал хонж исэн ер нь бол. Тоглолтоор ийш тийш явахаар чинь тэгэл хамгийн алдаа нэг тоглолтоор бол нэг 3 хоног л явж исэн гэхдээ. Йоо, энэ Кагуми гэж үсэтик одоо ч уумаар санагдчихэж штт. За за энэ ус их байгаа юм чинь тэгэл баг болчихж байгаа байхгүй дөө. Усаар амдирчин штт. Бас мөс байна. Ингэнэ өнөөдөр болохоор манай бас нөгөө миний өөрийн мань хувийн ажлын байрны арийн объект цэвэрлэх хэсэг угаасаа таарсан байсан. Ер нь бол яг хав цэвэрлэгээний бас нэг компани дуудсан. Гэхдээ өөрөө бас оролцсон. Нэний нэг амар муу зам байдаг. Өөрөө юмд гар би оролцохгүй болно. Тэр нэг юм яг миний ингээ хүсчээснээр болохгүй байгаа юм шиг санагддаг. Тийм болохоор өөрөө очиж юу ах хэвээр. Одоо 10-аас цэвэрлэх юм байна эхлэн. Тийм болохоор өөрөө очиод тэндээ хамтдаа цэвэрлэгээ хийгээд явах хэвээр угаасаа Teams гэж үлээ. Тэгэхээр одоо юу анал та буудлаасаа гараад хүүхдийн зоо хурц алхам да. Би ч одоо яг үний хэлэхэд энэ хорвогийн одоо хамгийн л одоо яаж турах уу? Яаж гой сайхан болох юм болов? Бүх л юмыг хэрэгэлж үтсэн. Тэгээд энэ дундаасаа одоо маш олон юу гэдэг нь туршлага хоримтлуулж байгаа штеп мэдээч те. Тэгээд тэр чинь бас нэг жижигхэн хөөрхөн нэг юм одоо мэдлэг болцсон байж байгаа штеп. Тэднийг ашиглаад гэхдээ аль нь арай хямд төсөр байж болох уу те? Аль нь арай яг энэ нөхцөлд хийж болох уу? Яг л би өөрийнхөө гэрийн галтагонд байгаа биш. Энд бол бас ингээд харахад миксер байхгүй те, шүүс шахагч байхгүй гэд мэдээч маш олон зүйл дутуу байгаа. Тийм учраас яг энэ нөхцөл байдлаа яаж 10 хоног болох вэ гэдгээр л одоо хамгийн сайнаар л хичээндээ. Яна чадглаа одоо. Амар том юм яриад орч 10 хоногийн халаад. Тэр яг та ихний тавийг л үрдэг юм шүү. Нара минь чи төвчин шүү гэж одоо. Миний үнээр хүрээд болтгоо. Яна гэхдээ ихний 3 хоногийг төвчих, 3-ыг төвчүүл тэгэл сэтгэл зүй шал өөр болчихлээ л дээ. Би 3-ыг төвчж байгаа юм чинь дараагийнх нь бол чадна л тэгэл явчихдээ шүү дээ. Уулна. Мэдгүй ота өнгөрсөн туршлагаас үүсгэд. Оо яана аричтээ. Гэтэ энэ 77 болсон биз дээ. Яана 80 хүрлээ шүү дээ наарчуд. Оо shit. А би өөрийнхөө юуг авчирнаа. Өөрийнхөө жоохон гэртэй байгаа юм шиг орчин бүрдүүлчих болно юм зү дээ. Тэ би өөрийнхөө жинг авчирнаа. Илүү амар энэ худлаа ээж магадгүй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Жинхэн Монгол Гомон Лапша брэнд. Хүнс хөөсөн хүн хоосордоггүй гэдэг. Би газрынхаа байлгийг ухаж биш, харин хөрсөн дээр нь алт оруулж, түүнийхээ үр шимийг хүртэж байгаа жирийн нэг монгол залуу. Өнөөдөр дэлгүүрийн хойморт импортын бараа дүүрэн байгаа би харамсдаг. Монгол улсын тогтвортой хөгжлийн үндэс нь үндэсний үйлдвэрлээд дэмжиж, иргэн бүрэн дотоодынхаа бүтээгдэхүүнийг хэрэглэн зүйтэй гэж би боддог. Аль нэг хөшин хэрэглээ хагад сандарт төвтөхгүйгээр хүнсний аюулгүй байдлын төлөө хүсэл зорилгоо нэгтгсэн залуус хөдөлмөрсөн байна. Энэ бол Лавша брэнд. Ухтаа сурт үйлчлэх алс замын гэрлийг анхлан асааж Лавша брэндийг тэмдэглэхийг хүртээж эхэллээ. Тарайлмчд бид үндэсний үйлдвэрлээ дэмжиж байна. Та ч бас дэмжээрэй. Жинхэнэ Монгол гоо Лавша брэнд. Энэ будаа хартай гэлтгэнсэн цагаан өнгөтэй хөмсгөл зөөлөн юм аа. Цагаан будаа шинээрээ байхдаа ийм л байдаг байх нь. Энэ юу ч бас. Шинэ ургацын будаа болохоор тэр. Ямар сайхан амттай юм бэ? Япончуудын хамгийн дуртай будаа юм чинь. Япон улстай будааны амт чанараараа тэргүүлдэг Нигата Мужас тухайн оны шинэ лед сортын ургацыг Монголд шууд нийлүүлж эндээ цайруулж савлаад хэрэглэгчдэд хүргэдэг болохоор ийм сайхан шинээрээ байгаа юм шүү дээ. Энэ миний мэдх будаануудаас нэг л өөр юм аа. Амьд будаа. Нарны будаа. Yeah.
Монголын ам чим, уудаг ногоо жимс, Кагоми. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч уудаг ногоо жимс, Кагоми. За би одоо 62 хил 500 грамм байна. 62 500 байна. Бараг 63 болж магадгүй шүү. Би одоо ингээд 21,000 төгрөг өмнө хатгацсан байж гэнэ. За энэ 21,000 ийшин тавьчих. Юу гэх зэрэг өнөөдөр би сая ингээд ус өнгөө болчлоо гэдгсэн чинь нөгөө нэг манай хууч X савдгийн нөгөө сэргэш 3 дээр дөөрийн театр дээр ярьжсэн хөхгүй би. Тэнд зураг авчихсан. Хүүе империалист орон чи ус үнтэй байдгийг юм биш үү? Гүү тийм үү? Усыг нэг доллараар нэг төгрөгөөр авт. Па ямар тэнийг нэг. Тэгсэн чи өнөөдөр Монгол улсад одоо ус үнтэй болдголцсон. Яг тухай үед одоо ингээл социализм үед ус үнтэй гэдэг үг бол өнөөдөр монголчууд их сонин сонсогддог гэсэн. Тэгээ ингээд өнөөдөр ус өнгөө гэж сайхан байна. Өнөөдөр голынхаа усыг уудаг гэсэн өнөөдөр голын ус бохирддаг болсон байна. Өнөөдөр монголчууд байгаль орчныг хамгаалах тал дээр жоохон хойр ханддаг уу гэж би боддог. Өнөөдөр ингээд тоолгоносчод ингээд уух гэхээр тэр дээр нэг хүн бие угаагаад ч юм уу машин угаагаад лай болдог болсон. Гэтэ урсгал усанд хор байдгүй гэж ярьдаг бүгдлээ өнөөдөр хортой л байгаа хэрэггүй. За тэр утгаараа өнөөдөр ингээд ус маань үнгүй болсон сайхан байна. Одоо ингээд миний хөргөчөөр дүүр ус байна. Энэ одоо юу хужирт юм уу? Хужирт байна. Манай Өвөрхангай аймгийн хужирт цомонд байдаг. Хужирт гэдэг нэг аршаан байдгий. За тэгээд дээрэс нь өнөөдөр миний оролцоогоо 21,000 шоунд Японы брэнд Хагомуй гэдэг энэ хүн сайхан жуус байгаа юм байна. Энэ жуусыг би уух хэвээр. Энийг би уудаг. Тэгээ та бүхэнд ер нь ямар шоу жуус байдаг вэ гэдгийг би та бүхэнд харуулъя тий. Дандаа цэвэр. Үшин чи яаж гэж вэ? Оо, энэ гэр ордог талцаг үзлээ тийм үү. За ингээд дандаа их олон жимсний төрөл оцсон. Их өтгөн жүс байгаа. Өнөөдөр эндээс хүн C витамин авдаг. C витамин гэдэг бол одоо хамгийн адгийн наацхын өлгөөтэй 1 сартай 2 сартай нэрад өгдөг витамин баггүй юу? Одоо 1 сартай 2 сартай нэрад хэр оргийн антибиотик өгдөг. Зүгээр витамин C-гэр за антибиотик болгож өгдөг. Тэгээд ханилийн дарддаг. Тэрийг л одоо эндээс авна. Юу гэх зэрэг эндээс одоо тамидор байна. Тэгээд одоо цоом байна. Одоо мий мэдгүй зөндөө олон юмс юм уу? 1 2 3 4 5 6 7 8 9 1 1 ингээд 5 1 2 3 4 5. Ийшээ 1 2 3 4 5. 5 тув 25 төрлийн жимс орчихсон байна. Одоо бүтнээр нь харуулъя та бүхэнд. Одоо энд ингээд усан үзм суун сон Памдар байна. За тэгээ цаана цэцэгт байцаа майцаа далууч байцаа. Оо. Улаан шар янз янзын өнгө луун байна. Их олон төрлийн жимс орцсон ингээд энд байж. Эндээс витамин C-г авдаг. Тэгээ энэ маш өртгөн. Нөгөө өрсөлдөгч юу авчааг би мэдэхгүй байна. Гэхдээ миний хувьд бол би түрүүн өрсөлдөгчөд айраг гэжэлжсэн. Айраг уучихад штэ өглөө хоолтдгүй. Орой айгаар хоолоо нөгчдөг, өдөр хайргаар хоолоо нөгчдөг. Би бол одоо багасаа л хайр ууж өгсөн. Тэгээд би бодчихын 1 литр хайр хэдэн төр байх вэ гэдэггүй байна одоо. Тэгт ямар ч зүйл очоод сайхан хайр авъя гэж бодчихын. Бүх яна ярэнд халаа суучсан чинь нэг мэснэ чи 924 болсон ш. Эндээс одоо хурдан алхах бол 30 минутын дотор тэнд хүрэлгүй яах вэ? Тэгэхээр одоо газ бүгдээрээ миний ажил руу явъя. Би өнөөдөр ажлынхаа арийн одоо хэсгийг цэвэрлэх хэрэгтэй байгаа. Ер нь нүүр нь гой арын мухай байл нөгөө гадна гялнцыг дотроо балансыг юм болчин. Тийм болохоор ажлынхаа тэр арийн хэсгийг цэвэрлэх цэвэрлэгэндээ явъя. За тэгээ хүүхдгүүд унтахаар би ч одоо хүүхдээ хөдөө явж чадсан л унтаж чаддаггүй хүн балай хүн шүү дээ. Одоо тэгээ унтдаг юм шүү дээ. За тэгээ явъя. Үг олдож өхөр харитлаа. Өхөр холтлоо. Явъя. За 21,000 reality show үргэлжлүүлж байна. За би одоо өөрөөсөө танилцъя. Мөнгө атгаал яваад байгаа шүү. Энд нэг юм цепэр. За энэ цепэн дотор би 21,000 төгрөг хадгалцгаа зэрэг буцаад код олдог байгаа та. За өнөөдөр би 2 3 5. Хөөе юу хийж 2 3000 авчихвэ чинь.
За би 2000 авъя л. За 3000 авъя бишг. Устэй сейвэнд хадгалчи. 3000 төгрөг хөдөлт авалт хийн. За энд бол ингээд гэрээ халаад байгаа юм байна. Буудлын хадаад. Гэрээ халаад бас шаардлага байхгүй. За ингээд гал тагаа байгаа. Миний 0. 0 юу хав зэр энд дүүш байж гэн. 0 байж гэн. Угаалтур байж гэн. Бүх юм одоо бүгдээрээ бэлэн байж гэн. За орч явах ээ. Би одоо хаач яваа унтж үдсэн. Айлд хөтөө айлд унтжээсэн. Буудалч унтжээсэн. Цоны 3 сард борцддаг байсан би борцдно. Яг л одоо монголчууд зундаа борцоод идээд өвөлдөө нот махайддаг ийм л уламжлалтай байсан. Би энэ уламжлалаа дагая гэж бодож байна. Тэгээ би бол одоо борцтой шилэнд бол сүсээ гоожуулна. Айрын сүсээ гоожуулна. Аа өвөл бол чансан адууны мах, өхрийн маханд бол сүсээ гоожуулна. Тэгэхээр би өнөөдөр 3000 төгрөнд тааруулаад борц авна. Грамлаад ч юм аахгүй борц авна. За тэгээ борцтойгоо холж идэх будаа гурилан бүтээгдэхүүн буюу одоо хэрцэн гурил ч юм уу эсвэл гой маа. Миний өөрийн амьдралын зарчим бол бууз, цорын, гурилтын шил юм байт. Халуунуугатай юм иддэг орон улсын уур амьсгалын шалганд байдаг. Өнөөдөр монголчуудын уур амьсгалын шалганд байдаг. Тийм учраас би зөвхөн л тав хондоо гурилтын шил ээд босдо шил ээд гэдэг тухай л өөрөө хэлмээр. 21000 реалити шоу нэвтрүүлгийн 6 дахь цувралын бас нэгэн шигтгэ шин санааг тусгаж гаргасан оролцогч Дуучин Нара. Унаа машин унд хоол гэд 21000 төгрөгөөр хэрхэн амьдарч болохыг харуулах нь түүний бусдад үлгэрлэх онцлог болж байна гэж. Ий энэ ч л манай нийслэлийн бүтээн байгуулалтын алдаа да. Хийж бүтээж байгаач тооцоолол гүйцэтгэл нь дандаа буруу болдгийн бас нэгэн жишээ. Харда. Өө! Нарчлаа за яах вэ? Жохоо явж идэл хатны зодод дүрс ирэх. Гэтэ ер нь эндээс нэг юм харагдаж байгаа. Тэр одоо энэ нөхөн гарцыг ингээ хийсэн яах ингээд хөдөлгөөнд ингээд гайгүй төхөн болж байгаатай. Гэтэ энийг хажуугаар нь хүн явнаа гэд ухаалгаар шийдэх хэрэгтэй юм. Манайхан зөвөр нэг юм хийхдээ айгүй тийм өнгөц хүнд ингээ харагдах юм ин хийдэг нь харагдаж байгаа байхгүй. Энэгээр ямар ч лээсэн хоёр хүн аюулгүй зөрчнөө гэж бодоод зөөрөх ёстой зарчин гэж бодоод явган хүний гарц нь хийх ёстой байсан дугуйтай хүн явна гэж бодох ёстой байсан нөгөөтэйгөр ус бороо цасны үеэр энэ аюулгүй байх ёстой гэдгийг бодолцох ёстой байсан. Тэгэд энэ одоо хэдэн өдрийн өмнө орсон бороо өнөөдөр энд усанд хунаастай байна гэдэг чинь зохион байгуулалтын яаж хийсэн харагдчих байгаа юм л тоо. Тэгээ манай хот ингээл ийм зөндөөх асуудалтай гэхдээ сайхан хоттой. Тэгээ ийм асуудлуудаа шийдэх ёстой ах. Тэгжээч иргэн дээлтэй одоо хот байх хэвээр. Тэгэд ямар юмний аз жаргалтай Улаанбаатар байх вэ? Нэг аз жаргалтай бол байж чадахгүй л харагдаж байна гэж та. За ямар ч юм жоохон явж идэх гутал маань хатчих бах. Уучлаарай одоо бид нэрт тийшээ хүрэхэд 10 минут таа. За жоохон хурдан хатчих. Тэр юм аа тэгээ. Өнөөдрийн эхний худалдаа авалтыг хийх гэж байна. Өнөөдөр миний хувьд бол 3000 төгрөг гэдэг бол энэгээр нэг хоол сонсоо. Тэгээд ямар ч бас нэг ахиу мөнгөтэй үлдэх бодно. Өнөөдөр 21000 реалити шоунд оролцсон бүх хэрэгтэйчүүд бүгдээ ялгсан. Энэ удаа би ялхын төлөө юм аа. Баярлалаа. 15 минут хотонд 160 грамм савж байгаа. За тэгээд хотын соёл руугаа ороход би ч одоо яг энэ одоо Монголын хүүхдийн ордон гэдэг газар чи одоо 1-р ангиас авахулаад 10-р анги хүртлээ. Өдөр бүр өөрөө автобусанд цуугаад ирээд хүчийнхаа дугуйланд явдаг байсан. Миний бодлоор бол энэ хүүхдийн орныг өшөө илүү их хөгжүүлмээр санагдтыг. Өнөөдөр уг нь бол өнгөрсөн 20 жилээс илүүтэйгээр ингээд өнгө орсон гоё, илүү ингээд гоё байх бас боломжтой юмаар л юм шиг санагдтыг шүү дээ. Тэгээд одоо юу дутагдчих юм бол та ерөн нь бол илүүтэйгээр хөрөнгө хүч гэхээс илүү сэтгэл дутагддаг болов. Ер нь Монголын бүх хүүхдүүдэд хүртээмжтэй байхаар тийм одоо газар байх ёстой гэж боддог шүү дээ. Би болохоор нөө саяхан бас хідэг хүмүүстэй хамтраад Techstar Holding гэдэг компаниас бид нэр байгуулсан. Тэгээд Techstar Holding компани маань Nuclear Steak гэсэн Солонгосын одоо стейкны ресторанын франчайзер оруулж ирсэн байгаа даа. Тэгээд энэ Nuclear Steak ресторанын маань бас хамгийн чухал зүйл нь бол нөгөө Nuclear Steak take away
хотргоо хаалны газар гэж байгаа. Тэр нь болохоор ер нь метрополитан хотын хамгийн чухал зүйл бол иргэдэд маш завгүй байдаг. Тийм учраас нэг айган дээр нэг одоо уух юм нь тэгэд хоолно. Тэгээд тэрийг маш хурдан шуурхаа аваад яваад идэж болдог. Тийм одоо концепттэй франчайзинг ресторанийг оруулж ирсэн. Тэгээд яг одоо дүнгийн одоо энэ салбар маань нэгдэд нэг сар болж байна. Ялангуяа хүмүүсний бизнес гэдэг бол маш одоо хариуцлагатай тим бизнес байдаг. А тэгээд яг гэл хүний эрүүл мэндтэй шууд холбоотой учраас их хариуцлагатай юм байт юм билэ. Тэгээд ямар ч лсэн хичээж байгаа. Тэгээд манай компани хамгийн гол нь хүмүүст одоо яг өөрсдийнхөө Монгол нотгийн тал дээр бэлтсэн Монгол махаараа тэгээд амттай, чанартай, тэгээд хамгийн гол нь хямд мөн идэж итгэхэд хэлбэр авч явахд хэлбэр ийм итгэхэд амттай авч явахд хэлбэр ийм одоо концепттэй хоолны бизнесийг хийж эхэлж байгаа. Тэгээд ямар ч лсэн хүмүүсийн сэтгэл бол бас гайгүй байгаа. Мэдээж бас олон дундаас мэдээж заримдаа асуудал бол байгаа. Гэхдээ ямар ч лсэн үйлчлэгээ сайжруулахын тулд үргэлж хичээж байгаа. Заримдаа би чинь тэгэл энд босс чинь бөөс чинь бүх юм ин хийгээл явж идэв. За яг одоо ингээд 10 цаг 05 минут болж байна. Ямар ч лсэн амжлаа. Тэгээ манай цэвлэгээний багийн компани хүмүүс ирсэн байх гэж бодчихно. За ингээд nuclear steak-ээд одоо нарагийнх нь хийж эхэлж байгаа. Тэгээд хүмүүстэй хамтраад эхэлж байгаа жижигхэн бизнесийн одоо объект төр хөрөдөг лээ. Орох уу? Би бол орж ирэхдээ ингээд бүх ингээд акварк макур хам юмудаа ингээд цэвэрлээл түүгээл ингээд эхэлдэг л дээ. Юу хэр манай сэлэнгийн манай найз тэр нэг дүүгийнх нь 20 болсон гэх. Тэгээд би тэрэн дээр очисон чи хоёулаа нэг ажил ярихгүй юу? Ажил ярьж байсан чи. Өчөө хаал итгэв нүг үүш нь хаал итгэв айрг уу гэж одоо би айрг учрал л чи. Айрг бол өнөхөр сайхан. Өнөөдөр хөдөө амьдарч байгаа. Хөдөө яг ингээ гүүгээ барьж явж байгаа айл бол ер нь хэний хаал итгэв. Тэрийг одоо хөдөө очисон оно хотынхан хотод амьдарч байгаа усуд тэр мэдэрдэггүй. Өглөө босно хөөртэй аргаын 2 гоор бүлчээл ингээл нэг аяар гүчээл гараа. Тэгээ аяар гусан хизээч үсдэггүй. Тэгсэндээ бол тавхан малаа маллаа тэгээ тэнцэнэ. Ямар стресс ахгүй тэгшил гоё ахгүй. Одоо өнөөдөр стресс гэдэг бол амар шүү дээ. Ингээл замын бөгөлрөө төгжрээ тэгээл одоо өнөөдөр бол нэг юм ажиглагдаж байгаа юу гэхээр өрнөөс өрний хооронд амжилт юм болчиход. Наттай уулзж байгаа болон наттай ингээд ажиллах ялбатай хүмүүс байна. Тэрнээс тедэн цас авахгүй юм болохгүй шүүхр өгье гэж ингэж. Энэ дээл хэцүү юм байна. Өнөөдөр энд мөнгөний проблемд оржсон бол тэнд ингээд ямар ч мөнгөний проблемгүй усаас авах хэрэгтэй тэтгэмж идэм бол тэрийг аваад усаас авах хэрэгтэй хүүхдийн мөнгө бол тэрийг авчаад таван малаа ингээд борлуулчихад ингээд л амьдчихвэл ямар ч стресс байхгүй. Тэр л гоё. Нэвтрүүлгийн ивент этгээч Япон хөрснөөс таны гарт Sunrise. Энэ будаа хайртай гэлтгэнсэн цагаан өнгөтэй хөксөр зөөлөн юм аа. Цагаан будаа шинээр байхдаа ийм л байдаг байх нь. Энэ юм жаас. Шинэ ургацын будаа болохоор тэр. Ямар сайн ганцтай юм бэ? Япончуудын хамгийн дуртай будаа юм чинь. Япон улстай будааны амт чанараараа тэргэдэг Нигата мужаас тухайн оны шинэ лед сортын ургацыг Монгол шууд нийлүүлж эндээ цайруулж савлаад хэрэглэгчдэд хүргэдэг болохоор ийм сайхан шинээр байгаа юм шүү дээ. Энэ миний мэдэх будаануудаас нэг л өөр юм аа. Амьд будаа. Нарны будаа. Ам чим уудаг ногоо жимс кагоми. Нэвтрүүлгийн ивент этгээч эрүүл зөв хооллолтын энгийн нууц Slava Brand. Амжилт шүү. Ууш, миний усны цаг дуурад энэ. Одоохоо. Яс цай усаа оо. Шүү. Ус шиг амттай юм хороод л хийдэг байхгүй шүү гэж та.
За одоо яах вэ гэхээр зэрэг. Ингээ баг би 2 литр ус уучж байгаа аахгүй юу? Үд болж хахад. Цэвэрлэгээний маань ажил болохоор бас их бүрэн дуусаагүй. Одоо юу ямар ч лсэн барсруугаа яваад ирээ. Тэгэд ядаж хоолынхаа материалыг авчи юун төлөө цэвэрлэгээний компаниараас хийлгэж байгаа. Гэхдээ би энэ модныхоо орчныг өөрөө гоё цэвэрлэн гэд гүрээгээд эндэ байгаад байгаа юм. Оо миний 1000 төгрөгөө отаас чамаараа ста нэрэ. За барсруугаа явцгаая. Өвсөө затлнаа оо. За за. Одоо тэгээ юу руугаа орно да? Барс руугаа оръё. Тэгээд барс руугаа орч анхны өдрийнхаа худалдаа авалтыг хий. Тэгээд худалдаа авалтандаа жоохон тооцоотой юутай байх юмсан те. Оръё да. Нийслэл хотын иргэдийн хүнс бараа бүтээгтүүнээр хангаж байдаг томоохон зах худалдааны төвөд бол 21,000 реалитик шоу нэвтрүүлгийн оролцогчдын үндсэн байна гэж хэлж болно. Энэ дугаарын шинэхэн оролцогчд тус байг онилжээ. Хэлнэ 3,000. Ей, энд эжэндээ. За би их ч аюу бай. Хүс бодоноос та 30 грамыг зааж арга болно байж. Усаа түрийн тавьч. Хүмүүс юм авчлаа. Нэг атгал болдог байхгүй угаасаа 30 грамм ч. 35 грамм 90 төгрөг шүү. Ее. Угүй ба яшиг шүү шүү мөнгө төлөх хэвээр. Та надад хариулаад юу аваад өгч. За, угүй тэгж болохгүй. Заавал я таарал авах хэрэгтэй байхгүй. 410 төгрөг. 400. Аха. За энийгээ далт хийн штэ. Эн чинь миний маргашийн юуны шүүд. Эн чинь миний шууд махны тасаг явъя. Одоо энэ хавар болсон. Ажил нь сайн уу? За зихчээ юу яах вэ? Сүүлнээс бүр ингээ грамлаад авч болох уу? Сүүлч хилэн хэдлээ? 4500. 4500. 30 грамм сүүл. 100 хэдэн төгрөг болчихно те. Аа маш нэмэн. 25 грамм. Маш нэмгээ наа чинь жижигхэн. Яг ингээд л баг авчих бол. Аа аха. Наа чи ихтэндээ наа чин 50 болчлоо баг шах. 45 болчлоо. Хэд олж ийн болохгүй. 100-аас хэтрүүлмэр гэн талын аав. Наад энийг аав. 135. За байж гараа бодоох. Одоо энэ чинь 135 болчлоо. Тэгээ цаана оно. 260 төгрөг, 275 төгрөг үлдэж байна тий. Хоньны мах 20 грамм. Өөхгүй явуул зүгээр шүү. Маш жижигхэн. Оо, яг 20 грамм. Уу, yes. За, ингээд хэд олчих вэ? 300. Би танаас юу авах нь? 25 төгрөг хариулж байна. За, цаана 135-аараа юу авах вэ? Энэ ингээд миний ойр өдрийн хоол болчихж байгаа байхгүй юу? 5 төгрөгөндөө Бэж тий байгаа байхгүй. Yes. Ашгүй. За баярлаа. Ингээд би 135 төгрөгтэй олчлаа. Энэ миний өдрийн хоол болчихж байгаа байхгүй. 5 төгрөг байгаа штэ. Тэгтэл үгүй энэ ингэж байгаа байхгүй. Бид нэр энийг энэ чинь ямар их юм шийдэж байна те. Тэгэхээр зэрэг хариулт заавал авах хэрэгтэй байна. Аа нэхэж аваад ядаж нөгөө хадгаламжндаа хийж олно штэ. Мөнгөний гахаанда те. Би өрсөлдөж чи одоохондоо мдэггүй л явж байна. Хэвээ өрсөлдөж тийм шүү. Хүн ирээд ингэж авбал аа гэдэг гайгүй юм байна. Хин ирээд авах нь ой. Баярлаа. Ирэн шүү. Одоо би тэ өдөр болгоно л. Ер нь би барс руугаа л ирэндээ яшиг. 135 төгрөгийн үлдэгдэл байгаа. Тэгээ тэрүүгээрээ болохоор би сүү цагаа эдэний тасгаас очоод яг гой юу тараг авчиж гэж бодож байна. Тэгээд орой хоолндоо тараг уугаад тэгээл унтна да. Тарг хэд ихчээ? 1200. Хаанхын тарг уу? Аа за. Юу хаамсаад явах уу? 1200 гэдэг чинь 120 төгрөгөөр 100 грамыг авчих нь шүү дээ. Тэгж ихчээ өгөх үү? За окей.
хүү гэж байна. Өөх газраас нь хайж одоод ёо. 120 төгрөг болох нь байна те. 1200 гэсэн те. Наа чи 100 грам хүрх болов? Ааха, 50 грам хавцаа байна. Алин ихч. Дэж. 100 грам нь тийж байгаа юм. 100 грам. Энэ 100 грам муу юм байна. Яа, энийг харьяста амар болгоомжтой авч явахгүй болохгүй дээ. Үт хайд чи хөдөлмөрлж байгаа хүмүүс юунд нь ичдгийг? Ямар гинт хэрэгтэн тийм хүмүүсийг гаргаж байгаа вэ? Энд чи хөдөлмөрж байна. Хөдөлмөрийнхөө хүчээр амьдарч байна. Энд чи ичээд байх юу вэ наа ихч минь? Тийм биз дээ сайхан тий? Энд чи ариун цагаан хөдөлмөрөөрөө яаж яхад бүр сүү цагаан эдэгээ ингээд хийгээд юу ачаа энэ чи ичээд тах юм байхгүй шүү дээ. Самар юу штэ тий? Нэг юу нь аль нь 3000 гай. Энэ үүрэ 1000 юм уу? Наадхны чинь 1000 юм чинь 15 төгрөнд самар авмаар юм. 15 төгрөнд. Тий. Тэгтээ яаж штэ тий шудраг байх хэрэгтэй. Энийг яаж штэ тий 10 хуваа хар чин 100 төгрөг штэ. 10 хуваас нь 10 хуваасных нь 1.5% л авах нь штэ. Тэгээ за би ямар ч хэлсэн танд өгчээ. Хоёла зүгээр гоё шудраг бай заяа. За. Шууд сайхан. Энэ штэ тий. Тий. За энийг юу аа? 10 хуваа нэ. Бараг энэ дээдлийг авчвал болчих юм шүү. Би манчгоо тэ энэ. Яг оо. Хийгээд үзтээ нана. Жохон баг баг хийх. Шүү шүү жохоо. Басна. Арайч жохон шүү. Гэ. 10 хуваа нэ. 10 хуваа штэ. Тэгээд аа 1.1 тий. Аа угүй штэ 10 хуваас нь нахаа 100 төгрөг штэ. Тэгээд тэр 10 хуваас нь чинь дахиад 1.5% авахгүй юу? Бараг л болцсон юм шиг. Тэгээд ч болцсон байхгүй юу? Бараг ч ихтсэн шахуудаа. Шудрагал бай тэ. За ингээд юу ачлаа? 15 төгрөгөөрөө атас самар авчлаа. Тэгээд энийг бол одоо идээд явчих зам зур гоё штэ тэ. Тэгээд одоо юу руу гоё? Бүгдээ вагзал ороод нэг арын цэрүүр орчдөг. Тэгэхгүй бол одоо ямар ч мөнгө болчих юм чинь нийтийн арын цэрийн юунд бол мөнгө төлж чадахгүй шүү, тэ. Тэгэд одоо бүгдээ буцаад ажил руугаа явж штэ. Тэгээ ажлаараа гяс дайрч нөө сэрлэний хавцыг харчаа. Тэгэд буулт очоо хоол ээж идэйн чинь, тэ. Хэн нийт? 40,000 аа. 400 грам нь 400 төгрөг юм уу? 100 грам нь? 100 грам нь юу штэ? 40,000 төгрөг. Оо. Энэ дим үнтэй байгаа юм тий. Энийг авах. Гөвч нэг нь наас авах. Харин тий. А энийгээ тавьчих. За. 1600. За май. Оо наач. Энийг үстэ тав яг адилхан уужгаад борцсон байна штэ өөр юм байхгүй юу? Зүгээр борцны үнэр амтгалах гоё юм. За ачаараа 1400 тааруулж гоё авах хэрэгтэй юм тий. Хамгийн амтгалах амжилт юм. Эний мөн. За би энийг авъя дөө шиг. Ох. Арик хан зарт. Арик хан зарч. Арик. Юу арик вэ? Хан гарг. Литр нэ дээ. Литр нь 2000. Литр нь 2000. 100 грам нь 200 төгрөг юм байна шүү дээ. Аа чар би одоо энэ мөнгөө цаасах гол нэг нэвтрэлт олж байгаа одоо бас болохгүй. 500 грам хийгээд өгч юм. Бишээш, ингэж. Ингээ. 100, 200, 300, 400. 400 грам. 400 төгрөнд 200 грам ариг. За би ингээд өнөөдөр 3000 төгрөг авсан 500 үлдлээ. Хөдөө төрж өссөн хөрслөг хүү аргагүй нүнжиг даасан сонголт хийлээ. Ардын дуу хоолой төрөндүүлж тагнаа чимчигнэн сингэнэх намрын ариг хайтам уж сайхан да. За. Хишиг өндөр гэж тээ, тий. Та над 200 грам ариг өгч. Ингээ болцсон уу? За би мөнгө нөгцөн тий. За баярлалаа. За тэгээд өнөөдөр 21 шоуны хийний худалдаа авалт эхэллээ. Нэг юм лавшаа гоно авлаа. Нэм годгор борц авлаа. Би энэгээр нэг 3 хон чинь гэж бодож байна. Айргаараа 2 хон. Аа, борцтой шилэрээ 3 хон чинь. 5 хоног нь өнгөрчих юм байна. А баярлаа. Тэгээд надтай хамт байгаа үзэгч таахын намайг дэмжээрэй гэж.
Бараг л гэрийн бараа эцтэй энэ. Гэртэ ирлээ. 10 хоног байрлах гэртэ ирлээ. Тэгээд орж бушуухан хоолоо хийж идэе да. Нэг амсхий. Тэгээд эндээсээ гараад бондор өөр дээрээ очий да тий. Хин хинийг нь хаа хаанаас нь харахад тунд ажгүй чамбай худалдан авалт хийж байна шүү. Энд цувралын анхны худалдан авалт бусдаасаа ялгарч чадлаа. Амжилт хүсье залуусаа. Энэ ирчээрээ 10 хоног амьдраа зогсохгүй хамгийн их мөнгөтэй үлдсэн чинь ялагч болж 3 сая төгрөгийн эзэн болно шүү дээ. За тэгээд анхны өдрийн сэтгэл их сайхан байна. Ямар ч лисэн буудлаасаа гараад ажиллаараа ороод маш чухал төлөвлөгөөнийхөө дагуу ажиллаас гүйцэтгээд тэгээд хүнснийхээ зүйлийг худалдаж аваад би бол хувьдаа боломжийн ухаалаг юу хийцэн баг гэж би ийм зорилго тавьсан байгаа. Өдөр алгон 500 төгрөгийн худалдаа авалт заавал хийх ёстой юм байлээ шүү дээ. Тэгээд миний зорилго чинь ялах зорилго болсон. Анхны нөхчдрийн юун дээр болохоор жоохон дараахан за яах вэ гэж бодоодсэн чинь ер нь бодоод байх нэ би заавал ялах ёстой юм байлээ. Тэгээд энэ ялт нь болохоор нөө нарагийн өөрийнх нь төлөө ялалт биш. Энэ би хэрвээ ялаад 3 сая төгрөгө хожоод бяцхан уу шиг аянда одоо нэмэрлэж чадах юм бол маш олон хүүхдүүдийн төлөө хичээж байгаа. Ийм олон хүүхдүүдийн төлөө олон мянган Монголын одоо хүүхдүүдийн төлөө ялалт байх учраас хичээх хэрэгтэй юм байна гэж бодсон. Тийм учраас маш ухаалаг тэгээ зөв зарцуулалттай тэгсэн мөртлөө бас тийм амар ядрахгүй тийм одоо юутай байх хэрэгтэй юм байлээ. Тэгээ манай энэ дайсагийнхан мань хөрх хөрхөн юм бэлдээд өгччээ. За хамгийн түрүүнд юу ачаа? Оройн хоолоо хадгалч. Оройн хоолоо. Оройн хоолонд 100 грам тарг 120 төгрөгөөр авсан. Тэгээд оройн хооллыг 120 төгрөгийн оройн хоол идэх гэсэн үг. 365 төгрөгийн өдрийн хоол идэх гэж байна. За ингэ сайхан. Удаа шигшдэг юм сая хаа нөгөөд ийлээ. Манай дайсогийнхан ч бас юм юмар хангаад байсан шүү. Ингээд будаага шигшээд нэг чирхэг будаа үлдээж болохгүй. Эмэр хоол болно гэж оттоо бүр үнийг хэлэхэд цадаж тэнэгтнэ гэжтэй. Үнээрээсээ цадна хөөе бүр. Амар цадна. Би 500 төгрөгийн бол хоол үнхээр хийж үзээгүй. Энэ бол миний амьдралд анх удаага тохиолдож байна. Энд яг бүр дайсогийн энэ жижиг сав бүрийг ямар хөрхий яг нэг хүнд таарсан. Яг зөв одоо порц байгаа аахгүй юу? За одоо яах вэ гэхээр зэрэг галаа хүчтэй болох нь заяо. Хамгийн хүчтэй дээр болох нь. Галаа хамгийн хүчтэй болгон гута сүүлээ хийлээ. Сүүлээ бас их эрт хийгээд юу ачих юм бол сүүл чинь амар нялбагаад бүөн тос болчихно. Тэгэхээр сүүлээ тэгж тос олгож юурээсээ болохгүй. Ээ, гоё юм өртөж байна. Гурвалжин будаа чинь жоохон өөрийн гэсэн нэг тийм үнэртэй, амттай байдаг хгүй. Йоо, за тийм билүү те. Давс хэрэглэхгүй. Энд чи 21,000-д би давс аваагүй зүгтээ сая. Тэгэхэр чинь би давс авахгүй штт. Тэг ёо, ихтэй гоё хоол ээ. Та нараас хийж идэж үзээрэй заа. Тэгээд ийм их махтай би бүр ингээд энийг деталч үзүүлмээр ахын. За ингээд хоолоо идчихээд хэсэг хугацааны дараа уулзъя. Би хоолоо юу камер унтраачаад идчих болно юм. За окей. Тэгээ өнөөдөр яг вэ? Уус хорон хямарч байна л гэж байна. Хүн амьтан бүгд мөнггүй төгөргүй болж байна л гэж байна. Тэ өнөөдөр хямарсан юм байна. Өнөөдөр манай найз энтгий явчаад өнөөдөр манай Монголын ядуучууд бол ядуучууд биш баячууд та орд юм байх гэж. Үнэхээр тэнд одоо Милард одоо Милард тэр бом хитэн хүн байдгийг одоо тэр нь хуу амынхаа 70% тоолдогч шүү дээ. Энтгэл. Тэгэхэд манай монголчуудын ядуучууд ядуу биш юм байна л харж шүү дээ. Үнэхээр монголчууд үнэхээр дуртай үедээ махаач, дуртай үедээ арьг оочч, дуртай үедээ арьх оочч, дуртай үедээ нарийн цэнгэж, дуртай үедээ ингээд зугаас чингэж. Эндэл яг тийм байхгүй. Өнөөдөр монголчууд хямрал байхгүй. 3 хүн сая гараа иргэн бол өнөөдөр дураар амжиж байгаа.
өнөөдөр энэ террорист болохгүй байх, өнөөдөр цунами болохгүй байх. Үнэхээр сайхан гайхалтай сайхан байна. Өнөөдөр бид нар юунд дарлуулж ирэх хэрэг, өнөөдөр бид нар өөрсдөө эрүүл мэнд дарлуулж. Тэр би юуг сэтгэж байгаа гэхээр би өнөөдөр зөвхөн хавдар суд дээр очих гэсэн юм хүмүүс. Ингээд л ерөөсө 8 настаас хулаад 80 нас хүрт бүгд хор тавцтай болсон. Өнөөдөр бид нар өөрсдөө идж ууж байгаа хэрэглээгээ зөв зөвхөстэй хэрэглэхгүй болохоор зэрэг миний өвчин дардуулж байгаа хгүй. Зүгээр хүн өнөөдөр өөрийнхөө үндэснийхээ хоолыг идээд үндэснийхээ сүлүүд их амар ногоо идэлч хүмүүс хизээ монголчууд би л 10 жил байхдаа би хүүхд тохоос авах бол би 77 нүгт манай авчир өнөөдөр ингээд броклинтэй шүлгээд над хийж өгч байгаа би мэдэхгүй байна. Миний авчир өнөөдөр хоолтой үедээ хоолтой, хоолгүй үедээ хоолгүй биднийг цуцсан шүлээр ингээд явж лээсэн. Би тийм л амьдралыг үзсэн. Тэгэл хүмүүс ингээд тийм чишин ногоонаслаа, тийм хуучин ногоонаслаа, хуучин ногоонаслаа гэж юу авт юм. Энэ нь хараа ингээд яг тэрнээсээ болоод ингээд хүмүүс өөрөө өөртөө хотоодыг ингээд за батаман залгаж байна. Байна уу? Юу вэ нөгөө? Юм байна юу байна? Тайван сайхан дөө. Сайхан амарч байна уу? Сайхан уу. Тоглолтын бэлтгэл дайж байна. Аа дайж байна. Өвгөн 21,000 шоу, реалити шоунд оролцсон явж байна. Тийм ээ. За бачаа. За тэгэл би өгсөн чамаас дуушлага судлах гээд. За. Юу авал зүгээрээ. Ти? Өчи тэгэл тэр нэг надтай хамт орж ирсэн нэг юм гэрлээ чинь шууд дэнжин байгаад хоол ясаавал бутлаад. Чи юу ч. Хоол ясаа өнгөө өгч ивлээ шүү дээ дэнжин байгаа юм. За. Тэгэл чи тэгэл мөнгө өргөхгүй тал хэлэн бодохгүй юу? А би сая дөнгөж сая юм шүү дээ. Өгсөн нэг годгор борц авлаа. Юу? Годгор нэг годгор борц авлаа. Тэгээд нэг гойм авлаа. Одоо гэсэн одоо ингээд буудал руугаа ороод 5 хуваагаад 5 өдөр сайхан шөл хийгээд ичнэ. Тэг шүү дээ. Тэг дөө шүү дээ. Тэгэл. Тий. Тэгэд чи минимум найз нэг 50,000 төгрөнгө дөр хоцруулсан юм биш үү? Хоцруулаад ах явах тий. Аяг цайн дээр л одоо алдсан юм биш үү? Ирэх зүйл үү? Тий. Цайн дээр л аяг өндөнд унсан шүү дээ. Харин тий гэсэн. Тэг өгшөндөө хоол ундны зөвлөгөө өгөөрэй. За. Сайн гэвэл батаман сая залгаад ямар ч юм хоос яс бослоод иддик гэдэг нэг юм дуршлага ажиллаж байна. Тэр нь болохоор зэрэг өөрсөлдөгч нь бослогсон юм ба шүү дээ, тий? Тий, гэрлээ бас гэдэг. Тий гин. Э тийм муухай хоосон золбин юм гэж үйсэн юм. Энэ хүн бол монголчууд бол ийм баян тансаг сайхан идж ухаа хийнесч заалгадгүй ийм ард түмэн. Хүн өнөөдөр юмхнаар юм хийж амьдэрдэг. Артгүй шүү дээ. Зүгээр хоньныхоо нөхийг хатаажгаад сур хийчдэг. Үхрийнхаа ширийг яцаа сур хийчдэг. Ийм л артгүй шүү дээ. Хоньныхоо ацхыг өнөөдөр хятадуудад тушаахгүй байжгаад ингээ сайхан хөлнийхоо доор дэвсдэг, дэвсгэр хийчдэг. Ийм л арт юм. За тэгээд хоолн дээр уулзъя энэ дээ. Эсвэл хөрөөд ирсэн шүү дээ. Чиний хөө дээр юу вэ? Миний юу хийх өнөөдөр? Гайсна. Юу болж байна? Миний сайн уу гэж? Сайн уу. Сайн байна уу гэж? Сайн байна уу. Дагаан нэр ажил нь сайн уу гэж? Аа. Үгүй чи сайн уу? Чи намайг санаа юу? Тийм. Тэг чи чараа тат яах вэ чи? Баярлалаа гэж дээжтэй. Ээж нь хөтөл. Баггүй юу? Тэгэн тоглох уу? Яа. Унда авах юм яг одоо юу? За яг одоо. Яг одоо уучи за. Ээж нь хүүдээ гой мангоны жуус авчирсан баггүй олон жимстэй за. Тий машин дээр нуудчаад ээж нь гараад ирсэн баггүй юу? Ээж хүү жоохон тоглоод тэгээд ээж нь нөгөө дараагийнхаа ажил руу яв. Миний хүү өнөөдөр эмээгийнхаа мөний найдаа сайн унт шүү за. Миний хүч сайн хөө. Хүш малгаа яад ингэ өмссөн миний хөө. Альбаар ингэ өмссөн юм уу? За цэц ингэ өмсчих өмсчих. Ой. Жаахан тавлах хоёла. Машир. Эшт өөрч. Тарнин боож их хийч нэхэ. Эвэн үрүүр мэ.
бусдаас онцлох зүйлгүйч эгэл жирийн монгол эмэгтэй миний ээж. Бурхан биш ч зөөрлөх аргагүй ер бусын буян бэлгсэн хайрын дээд тэнгэр мэт шүтээ минь. Ертөнцийг гээгүүлэн жаргал бэлгэлж инээд цалин энгэрттэн эрхлэх би хүмүүний дээд ээжтэй хүн. Өнөөдөр ястай айгүй гоё өдөр ээ. Ямар ч байсан ажлынхаа арыг айгүй сайн цэвэрлсэн. Тэгээд өнөөдөр ч угаасаа бүтэн сая өдөр шүү дээ. Амралтын өдөр учраас хүүтэйгээ бас жоохон ч гэсэн хайлтаа уулзъя гэхгүй бол санаад байх бах. Хүй. Миний хүү ч гэсэн баяртай юм. Гэтэ өдөр болхон хүүтэйгээ уулзаад байх болохоор бас гайгүй байна. Тэгэхгүй бол санана шүү дээ. Яваа санаж өгөх шүү дээ. Үн ч ястай амирх санадаг байхгүй. Тэгээд одоо эндээс хүүгээ жоохон тоглуулж агаад тэгээд буудалд очоод одоо арай олж юм. Одоо 8. А одоо 7 хагас олж юм. Тэгэхээр зэрэг 7 хагас олж юм чи одоо хүүгээ нэг 10 минут жоохон тоглуулчаа. Тэгээд гэрт нь аруулад тгээ өөрө буудал руугаа алхаад тэгээд тэндээс ахын буудлынхаа хамаг одоо танилцах өрөөтэйгээ танилцгаа. Гэртэйгээ танилцгаа юм айна хийчээд тэгээд юу анда? Таргаа угаад л унтанда. Нэвтрүүлгийн дээр хамтрал ажилтдаг би Горфрет гэдэг энэ хотелийг бас ярихгүй байж болохгүй. Яадаг бол энд маш олон монголчуудын маань хосуудын хорин болдог. Өвөл 12 сар шинэ жил болдог. Энэ сайхан байгуулга болсон байгаа. Тэгээд өнөөдөр ингээ 25 гээд клиенттэй хамтарч ярилцсан. Корпоратив хамт олон бас баярлалаа гэж хэлээ. Яагаад гэвэл бид хүний уран бүтээс бид зөвхөн ажлыг байнга өргөж дэмждэг ийм хамт олон ховор байдаг. Тэгээ корпоратив хамт олон би бас баярлалаа гэж хэлье. За ямар ч хэлсэн хүнсээ цөлөлдсөн. Одоо хүнсээ гарган да. Нэгдүгээр хүнс. Хоёрдугаар хүнс. Гуравдугаар хүнс. Оо. Одоо ширхэг болсон үнтэй шүү дээ. Ингээл одоо. Түгүүр юу вэ? Өөр юм баггүй мэн. Монголчууд маань өнөөдөр ийм байгаа. Өнөөдөр гэр хаалт амьдарч байгаа. Би өнгөрсөн жил сонгуулаар ингээд сонгоны хайханд өрөөд явж байгаа. Хүүхдээ 20 мянгаар амьдарч байгаа. 20 мянган төгрөгөөр сар амжиж байгаа юм байна. Тийм айл байна. Тэр айл дотор нь шүү дээ 4 5 хүн байхгүй. 5 хүн байна. Тэр дөр хүүхдээ 20 мянгаар ингээд амжир олж хагаад би өнөөдөр 21 мянган төгрөгөөр ганцаархнаа ингээд нэг 10 хоног амжиж чадахгүй. Тийм арчаагүй хүн биш байх гэж бодож байна. Өнөөдөр хэцүү л дээ амжирал одоо. За тэгээд хэдүүлээ хоол унтлагын асуудал орё. За ингээд Daiso брэндийн махны модон дээр би ингээд өнөөдрийнхөө анхны хоолоо ирэх гэж байна ингээд уутын задал чинь. За тэгээд би яг үнэ та бүхний өмнө нүдэн дээр чи борцоо 5 хуваана. 1 2 3 4 5. Өөхтөө өөхгүй өөхтөө өөхгүй гэж явчихаа байна. За айргаа бол би хөргөндө хийнэ. Хадгална. 1 2 3 Өөх яа бүгсний юм болох гэж байна. За. Ингинэ. 1 2 3 4 5. За би ингээ 5 уучлаа. Би энийг яаж арилжуулах гэдэг та бүхэн өөрсдөө харжээ. За би одоо зөвхөн энэгээр л хоол хийнэ. Энэ өөхийг оруулчихъя. За хөрсөндөө хийчихъя. Энд нүтх юм алга даач. Манай ресторан Гуанцныхан болохоор борцыг нүдэж хэрэглэдэг юм байна. Би багтаа борцтой цойв хийдэг байсан. Борцтой шөл хийдэг байсан.
Энэ та барыг нүдээ тахтал барыг бутраад өнд юм лөө барыг. Борц гэдэг бол манай монголчуудын бүр дээр үйсээ уламжлалт ирсэн хоол. Хүн хөдөөтэй, гадаатай, хоттой ийм л байх ёстой гэж боддог. Хүн хөдөө ямар ч айлт хонж болно, ямар ч ус ундуулж болно, хоол ундж болно. Олон шижиглэхгүй байх хэрэгтэй, шижигэл. Тэгэл манайхан ч нэг сүүлийн үед нэг амар цэнцгэнэл. Ер нь яг явж явж ингэх юм болол би ингэж боддоо шүү дээ. Хотын хэглүү өвчлөлтэй. Хөдөөнийхөн ч нөгөө нэг ийш шороогоо өдөөд нөгөө нэг юуныхаа малынхаа өтөө буусыг хүүхдүүд нь идэл хорхоо өдөөл ингэвсдэг. Би бадаас гисэн хорхоож ирчихсэн. Тэр утгаараа нэх одоо өвчлөлт өртөөгүй л гэж байна. Тий. Тэгээд ер нь бол хүмүүс сิจгэлэхгүй байх сайхан бид гэж үтдэ. За энд ич нэг хүнээ олчихсон. Энд ич. Энэ бол Японы Дайсо брэндийн бүтээгдэхүүн. Тэвкэ ван хэлэхгүй. За төөтэйхэн Тайланд очиж идэх юм болтохгүй шүү. Би бас мэдчихсэн зэрэг. Тайланд очиод ингээд мах шил олдохгүй. Ер нь хэцүү байх байх гэж бодоод би эндээ шуурсан мах авсан. Тэгээд тэрийг очиод дууссан. Тэгээд дуусчихад ямарсан да. За яахтай гадаад ирэнд орондоо очисан юм байна. Бас нэг тэрнийг хоол молын идэ үзчихье гэж бодоод өндөө л идэ үзсэн. Тэгээд тэнд бол үнэндээ л амар юм бэл. Энэ миний гарын алх шиг юм аалц. Шатсан. Миний эрхийн хурааг ингээи хоёр нийлүүлсэн юм шиг юм. Мундаа жоо том жоо. За тэгэл зарцаа, марцаа, дэвхрийн юм их бүгд нэгж. Тэгээд өнөөдөр жоомыг ингээд гал тооны өрөөгөр ингээд хуучны одоо орсууд юм байна шүү дээ. Манай монголчууд ч орсууд нээсний орсон байсан. Тэр орсуудын байр ингээд сулраад ингээд явахад манай монголчууд орж ирсэн. Тэр орсуудын үлдэгдлийн тэр жоомнууд байж гисэн. Тэгээд тэр жоомнуудыг би ингээд хөрөнгө анчаатай залуугаар бид нар одоо мэдэн шүү дээ. Жочих гэж. Тэрий чинь зүгээр 10 давхарцсан шиг тийм жоо байхгүй. Тэгэл тэрний жоомыг чи барьцаал идсэн. Зүгээр шажгас төлөх юм ахал. Нүүрсэл гэсэн үг. За ямарсан хоол сайхан болчлоо. Манай хамтлагаас намайг ямар хоол иддэг юм бэ? Ороо таад манай тоглолтын дээр очиад намайг ямар хоол иддэг? Манай ТМК Баатархуух мөөжг тэгээ манай залуу шатаа сугарай. Миний хоолнд ерөөсө 4 хүн төрлийн юм орсон. Ус орсон, давс орсон, борц орсон, гойм орсон. Ингээд болоо. Бараг энэ дээр үт. Хилдэг ханга, халуун ногоо, сонгон, сармис. Юу сармисыг бол яг зүгээр гэж байна. Гэтэл сармис авсангүй би юм да. Яг энэ нүтрэл зурч сармистай хоол идэнэ. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч уудаг нохоо жимс Кагуме. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Япон хөрснөөс таны гарт Санрайз. Нэвтрүүлэгтэй хамтран ажиллагч амьдралыг амттай болгоё. Дайсо. За тэгээд манай тоглолт сэлийн төвөн дээр үйлчсэ. Өнөөдөр гой өдөр гэж цааш энэ интертайм шоу болж байгаа. Тоглолт руу орё бүгд. А юу вэ? Ямко юу вэ? Хэрэгтэй би чамтай болцоогүй зүгээр найзуудынхаа найзуудын хоор танилцуулах гэж байгаа шүү дээ. Төөтөгөд хамгийн зүг хаал идчихэж байгаа, хамт хаал идчихэж байгааг санах юм бол нэгдлэн хаврал идчихсэн багтаа. Тэгээ тэрнээс нэгсэн хаал идчих. Сайн тоглолтын өмнө ундаа авах шигэлсэн. Тэгэхээр гайг واخ ерөнхийдөө. Ер нь хин яваа насанда таргалж байгаа үгний нэмж байгаа хүн шүү дээ одоо. Одоо жоохон уул нь хэдэн жилийн өмнө бол хэдэн булчин шүрмсний ярзаадаг гэсэн одоо насны яваад хэдэн ясны ярзаадаг болсон. Төөтөгийн хамгийн их одоо ямар ч эрстраа, ямар ч зэрэглэлийн, ямар ч өндөр зэрэглэлийн ч эрстраа дагуулж орохоор менюг нь харахгүйгээр зөөгсөөс асуудаг ганц л ал үүдийн өрөлтөө шилэнүүлдэг.
яг зүгээр зам гэрийн хаал зам зүрийн ингээд хөдөл зам төхөй хаал гэрэ гэдэг чинь тэрэн дээр ороод нэг хөрөлтөө шилжүүлдэг шүү дээ. Яг тэрнийга ямар ч стрессээс л асуудаг хүн ерөөсөө. Тэгээ нэг тийм л хаал иддэг. За чихэр мэхэр бичэн өөр амттан шимттэн гэж юм байхгүй. Шингэн зүйлээс гэвэл алкогол жоох хэрэглэнэ. Хаалтнаас гэл гурилтын шил хэрэглэн. Тэгэл өөр юм байхгүй шүү. Ерөөсөө нэг үндсэн хоёр хаалттай л хүн. Тэгээ шинэ голдог үедэлтэй шингэн голдог хаалттай л хүн ерөөсөө. Тэгээд энэ тэр 21 мянган төгрөнөөс юу үлдэх вэ хаа? 20900 бол үлдэх болоо. Бараг л. Тэгэл ерөнхийдөө бид бусдаар нь амьдр чинь. Ер нь нэг тийм гойчлохгүй тай нэг тийм юм хийгээл нэг одоо ман зэнүүс чинь бас их дайлаа шүү дээ. Тэ бас хаяа. Нэгхгүй хүүтний шейк бооч юм очоо. Тэр хүч тийм үгч мэдхгүй. Тийм юм ерөөсөө мэдхгүй. Сайхан бужигсан боршилтой гурилтын шилэн гэж үүдэн. Тэгэхээр гайг уух. Тэгээ ер нь нэг тийм нэг эр хүнд байдгийн да ер нь одоо ингээд залуучуудтайгаа бид нар зүгээр ингээд харж байгаа юм зэрэн залуучууд ер нь л тэгдэг нэг хоол руу урчилж гүгээл тэ. Тэгээ ер нь бол зүгээр хүнийхээ байх хувцаанда бол ер нь нэг тийм хүн ер нь тэгш хоол руу үлдэх юм ихтэй онцгой л байдаг тэ. Тэгээ манай төв төвл тийм биш шүү дээ. Ер нь өсч чинь гэж хэлдэг үү ингээд чинь нилэн байж дээ нэр нэг юм иддэг юм уу гэдэгэд чи ер нь хизээ юм чи үин хүч дээр орой юм чи тэр чигээр явж штэ тэгэл явж идэг юм багхгүй угаасаа тэгээд сурцсан үйл дагаа сурцсан гэдэг юм уу те өөрөө багдаал бас хэцүү үссэн юм шиг байна тэгээд ер нь хөөл даадаг штэ тэгэхэр гайг ойлгүй дээ нэг ялахдахгүй дээ төөдө зүгээр энэ орой тоглолтонд ирээл ингээд ажиллаа хийж хоронд тэр нэг юм ингээд болоод өнгөр чин өө яасан гэж 20,000 гэж авах уу гэдэг бараг тэгэл зогсож байгаа амжилт хүсэ өрсөлдөгч нь амжилт хүсэ Юу энийг яг өнөртөө ус өнөртүүлээд наашиг. Аа. Цүгэр ч юм уу? Баяртай. Би хөөрхөс итгэл дулаахын чи өнөр юм шиг. Тэгэл. За та ер нь бол их нэгтэн шүү дээ. Их нэгт. Тэгэд ер нь бол ийм алга чангатай. Мөддөө бол тэнийхгүй. Алга тэнийхгүй л үү л дээ. Тэгэхээр чинь Ер нь бол нэлээ сайн. Сайн ингээ харах. Сайн харах юм бол ингээ төөтэйгээ чинь заа ингээ энийг ингээ харах юм бол яг энэ чинь юм усны шуур шиг байлстэ шүү дээ. Тэнийх хөө тээ. Ухаалахгүй. Агаач гарахгүй. Тэгээд одоо байнгын камер дагаж явах уу 50 дагаж явдаг учраас энэ манаас гин алдах байх уу. Ирэх болгонд би за яаж нэж ингээл зөүлгөө өгөн л тоо. Одоо 40 тоног өсөлн зарсан бас нэг юм юм тухай ном байдээ. Би бас тэр мэрийг бас мэднэ уншижээс яаж одоо бас ингэж тэ ингэж өөрийнхөө эхнээс нь яах вэ гэд огцомдуулахгүй. Одооноос одоо нэвтрүүлэг эхлэхээс өмнөх хэд тоногоос хавтал өөрийгөө бэлтжих хэрэгтэй л дээ. Тэр мэр нь хизээ эхлэх юм байна. Магадгүй бид эхлэх болоод өрөл төөтөдөө зөвлөгөө өгөх. За одооноос хавтал жоох юм. Багсгаал багсгаал яваад. Ер нь л манай энэ их таргалдгүй учраас тэр ч дээ. Үеийнх нь бол одоо том том гүд тоошо гэдэгтэй болсон. За ингэ төөтөм нь эн тэмцээнд одоо хамтгийнхаа нэр хүндийг бодоод тэгээд одоо бас өөрөө одоо бодоод бас их амжилттай оролцоороо гин алдав. За би ч юм туршлагаасаа хэл зүгэн. Тэгээд ямар ч гэсэн энэ чаунд чинь амжилт хүсье. 3 сая төгрөгө аваарай. 3 сая төгрөгнөөс тосго аваарай. За хүүхдтэйгээ нэг хэдэн минут тоглож агаад хөрөөд ирлээ. Тэгээд үлцэн юмудаа аваад ирлээ. Би энэ дотор өөрийнхөө ерөн жоохон гертэ байгаа юм шиг орчин бүрдүүлэх гээд өөрийнхөө өмсгөл дэвтэйхэн хувц тэгээд гертэ бас хэрэглэдэг гэрийнхээ хувц муу цамаг ямиг аваад ирээ. Бүр хилээ хүртэл чирээд ирлээ. Өглөө асан гуйта хөл үцгөө өөрийнхөө хил дээр гарч үцмээрэн. Тэр нь мапангу гэж та. За одоо яста нэрэ энэ эдний энэ арын цэврийн бааны өрөө штэ тий надад амар таалагдаж байна юу гэхээр зэрэг би ч өнөөдөр баахан цэвэрлэгээ хийсэн штэ тий эндээ тусдаа дүүштэй тэгээд эндээ баантай гон үнэн баяр талархлыг минь хүргэж байна одоо баанад үргээд орчихъи тэгээд шүршүрт оронгуйтай халуун байнер руу ороод тэгээд зүгээрсэн дүф цохос юм шиг нам амтнаа сайхан нөр амаа цэвэрлээ усасандаа ороод Амрад хита. Тэ дээрэс нь бас энэ юу өгчих юм. Манай Дайсугийнхан бас юу нэ? Спонж гаргадаг юу хөөс гаргадаг спонж өчт. Надаа спонж өөр юм юу шууд спонж талахаар. За ямар таач гэл
хэлхийг гэртээ орж ирсний хамгийн ихдээ гараа ууч. За тэгээд нүрийг цэвэрлээд гоё ила, гоё өдөр ила. Одоо яг 20 цаг 35 минут болж байна. 100 грам тарга байгаа штт. Энэ 100 грам тарга бас заавал бас уух нь аль биш тийм ээ. Энэ хөөрхөн аягүй шүү нэрээ. Амир юу соёлыг гахсан дээ. За за тэгээд ийм хөөрхөн аяг сонирхол Дайсод байгаа шүү хүмүүсээ. Дайсо Japan буюу 100 yen-ийн дэлгүүрээс очиж аваарэ. Эдний чи 100,000 нэр төрлийн бараа байдэг. Тэгээд гэр ахын бараа, гоо сайхны бараа, ер нь тэг байхгүй юм байхгүй дээ. Тийшээ ер нь явахд л бас л хэрэгтэй байсан юм удаа их олж авь шүү. Тарга нөөцлөө. Маргааш унаа. Энэ тарга заяа. Хүрэгчэнд анчи оригинал таргийн чинь яагчгүй. 21,000 шоу бол яг энэ нийгэмд асар их хэрэгтэй шоу юм байна. Одоо энд хин маш олон зүйлийг мэдэж авч штэ. Жишээлбэл өнөөдөр би ингээд алхаад явж байхдаа би бодчихлаа. За нэг нөгөө хэлэхэд тэр барсаар бол би ингээд маш их явдаг гэхдээ хизээч тийшээ алхаж бол гэрээсээ зорж бол явж байгаагүй. Аа тэгээ дээрэс нь ингээд алхаад явж байхдаа маш олон асуудлыг олж харж байгаа байхгүй юу? Тэр би бодож байна одоо чинь манай энэ хотын дарга энэ дөргийн том том дарга ер нь энэ дарга нар те энэ шийдлийг энэ одоо хийж байдаг те шийдэх энэ гарцыг нь олж идэг дарга нар маань асуудлыг нь яг сайн олж идэх юм болов уу тэгээд энэ асуудлыг олохгүйгээр асуудлыг шийдвэрлэх гарцыг олохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг энэ дарга нар маань өөрсдөө ингээд энэ зөвхөн хотын төв те зөвхөн энэ одоо Сүхбаатарын талбай, Чингисийн талбай энэ одоо засгийн газрын ордноор биш те өшөө энэ хид хідэн 10 км радиуст өөрсдөө алхаж явж үзээсээ яг энэ амьдрал ах уу те энэ одоо манай энэ Улаанбаатарын орчин ямар байгаа энтэй танилцаасаа. За тэгэхээр өнөөдрийн миний анхны одоо 21,000 шоуны анхны өдөр бол надад энэ 500 төгрөг ямар их үн цэнтэй те гэдгийг маш сайн ойлголсон өдөр байлаа. А тэгээд нөгөө төгөөр бас Улаанбаатар хотоороо алхаж маш олон асуудлуудыг өөрийн биеэр бас харлаа. Тэгээд бас маш чухал ач холбогдолтой өдөр байлаа гэж бодож байна. Тэгээд энийг бүр юусаа нандинаад маргааш чамаараа би амьдрын шүдээ. Ингээ одоо бүгдээрээ арай олж юм чи унтаж амрыг. Одоо нэг байнд ороод хөвтчихий тэгээд унт хий та. Энийг бүр үнсч байсан юм чинь ингээд чи маргааш бит хоёр амжилттай байх шүү. 21,000 реалити шоу нэвтрүүлгийн шалгуурыг даван гарах, тесвэр төвчээрийн чавхцыг шалгаж, хорхоо хүргэм харагдах уудаг ногоо, амьд байгалийн амт Kagome Shoes, олон төрөлд амт Lavsha брэнд, жинхэн дээ зэргийн Япон арлын ургацын далаагаас таны гэрт Sunrise Buddha, 100,000 нэр төрлийн барааг нэг дороос Daiso брэнд, 10 хоног тухлан амьдрах олон улсын стандартад нийцсэн corporate зочид буудлын хамт олон зэрэг хамтран ажиллаж event итгэж буй байгууллагуудаа баярлалаа гэж хэлье. Нэвтрүүлгийн event итгэгч жинхэнэ Монгол гомн Lavsha брэнд. Нэвтрүүлгийн event итгэгч эрүүл зөв хооллолтын энгийн нууц Slava брэнд. Нэвтрүүлгийн event итгэгч Япон хөрснөөс таны гарт Sunrise. За. Ямар ч хэсэн. Тоглолтоо дуусгаад ирлээ. Тоглолт нь ихе сайхан байлаа өнөөдөр. Боддөн штэ. Энэ хүмүүс ингээд их амархан юм дий. Та нар одоо ингээд тийм нас хуулахан болооч. Тэгж ингээ болооч гэж хүмүүс их шүмжилт юм л та. Яг хаа тэгээд нөөг хийч чаддаг хүмүүс их шүмжилт юм. Ер нь бол хараад тахт. Зайрг маань ингээд байж гин. Тэвээ боддог аахгүй. За яг хүмүүс шүмжилчлээг, муу илчлээг хийх юмгүй усуд л одоо ингээд нэг нэгэ шүмжилдэг гэж би боддё. Яг тийм шүмжилдэг. Яг өөрийнх нь зовлонгийн туулаад энэний ард гарахад ямар их зовлон бэрхшээл туулдгүй гэдгийг хүн болго мэдсэний дараа бол тэрийг бол одоо нэг хаахт шүмжилдэг тахгүй л болж өгдөө. За тэгээ өндөр айрга уу. Эсвэл энэ дээрээ суучих.
Тэгээ хүн инээлхэн гэдэг бол аюу хэцүү. Хүн ойлгох их амархан. Тэр ганцхан ПВС гэлэгтэл баг хүн ойлдэн штт. Ер нь хүнийг гомдооход шамрах штт энэ. Би нэг боддیں۔ Хүн өгөнд өгдөг, үнэг үсэндээ өгдөг гэдэг нэг үг үүтэй. Тэгээ хүнийг үгээр өхүүлж болдог, үгээр амьдруулж болдог гэдэг нэг үг үүтэй. А хүн өнөөдөр хүн инээлхэн гэдэг бол аюу. Энэ амьдралыг олж одоо мэргэжлийн эзэн шиг усд нэг ойлгоно гэж шүү дээ. Оох шуурлынх нэг юм байдیں۔ Алиас алттай нэг л үг хэлдэй. Яг тэгээд тэдэн муусхан муулчлаг сайнтай муутаар өдр ингээл сайрлуулаад муулуулаад явчих сайхан байдаг. Гэтэ муулахаас илүү сайлах нь их сайхан байдаг. Би ер нь амьдралын миний хэвшил юм шүү дээ. Би өдөр нэг хоол иддэг, орой нэг хоол идэдэг. Өглөө бараг цай уудаг гардаг. Яа тэгэхээр зөв өглөө ингээл одоо 9 сарын 1-ээс ахвалаад бүр ингээд хүүхэд хөргөжих асуудлаас хараад ингээд эхэл. Тэгэхээр цай майтай уурлаж муулж босно гэж байхгүй. Тэгэл хүүхдээ хөргөжвөл гадуур дотор ажиллаа хөсөлтөл одоо ингээд дараа дараагийн ажлууд араараас өндөрцөн байгаа ч тэр ажлууд хөсөлт явдаг. За тэгээд өглөө их ажилтай учраас би нэг жоохон орой болохоор фэйсбүүк рүү ухац суудя. За за тэгээд би фэйсбүүк рүү ортно киноныхоо жоохон эхлүүлчихээ тэгээд унтлаа. Таад мэ сайхан амраарай. Тэгээ өглөө уулзъя. За нэг гэрлийн унтрахгүй болохгүй гэдэг бодвол 25 дугаар сүүг телевизийн уран бүтээлчид энэ намрын тесрэлт эрэх жилийн турш үзэгч та бүхнийг байлдан дагуулах төсөл нэвтрүүлгүүдийн эхэнд 21 мянган реалити шоу нэвтрүүлгээр салхи хавлан шин цувралаа өргөн барьлаа. Оролцогчдын маань ажил амьдрал, нэвтрүүлгийн зүгээс өгөх даалгавар зэрэг жүжигчин Төөтө, дуучин Наара нарын адал явдал, адармаатай өдрүүдийн шилэн амьдралыг үзэгч та бүхэн зөвхөн 25 дугаар сүүг телевизээр даваагаас баасан гарагт яг энэ цаг мөчид хүлээн авч үзээрэй. Маргаашын шинэ өдөртөө амжилт хүсье. Оролцогчдынхоо шинэхэн өдрөөр эргэн уулзъя. Түр баяртай үзэгчтэй сайхан амраарай. За 500 төгрөг авлаа. За сайн байна уу? Сайхан амарч байна уу? Ч олон хүүхэд бүр ингээд харж бол үзээгүй. Энэ яасан томхох юм бэ? Ийш. Талхарагдчих байна. 1 2 3 4 5 тооны юм гарлаа.